нүүрснээс нефт гаргах. Энэ сэдвийг хүндхэн учир Монгол улс өнөөг хүртэл газрын тосоо түүхийг эрн гадагшаа зөвсөөр өөрсдөө дотоодын хэрэгцээгээ импортоор хангаж байгаа нь хачирхалтай. 21-р зуунд баялагын эзэд газар нутаг дээрээ аж үйлдвэрлэлээ хөгжүүлэхгүйгээр дэлхийн хөгжлөөс хоцорч ард олон амин зуулгаа арай ядан залгуулж буй дүр зургийг халах цаг хэдийнэ болсон. Иймд манай групп хөрөнгө оруулалтын төслийнхөө нэг хэсэг болох нүүрснээс нефт гарах технологиг Монголд хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзсэн юм. Шинхүү групп нүүрснээс нефт гарах технологиг өндөр түвшинд эзэмшсэн агаад энэ технологи нь олон улсад эрэлт хэрэгцээ ихтэй байна. Бид 3 тонн хаягдмал болон хүрэн нүүрсэн дээр 4 тонн ус нэмээд 1 тонн онгоцны бензин гаргах технологиг үйлдвэрлэлд амжилттай нэвтрүүлж баталгаажуулж чадсан төдийгүй. Өнөөдөр энэ технологиор Шинжаан, Өвөр Монгол дахь үйлдвэрүүд маш ашигтай ажиллаж байна. 1 тонн хаягдмал болон хүрэн нүүрсний үнийг 10 доллар гэж бодвол 3 тонн нүүрсний нийт үн 30 доллар, харин 1 тонн усыг 2 доллараар үнэлбэл нийтдээ усны зардалд 8 доллар зарцуулах юм. Ингээд хаягдмал нүүрс болон хүрэн нүүрс 30 доллар, үүн дээр усны өртөг 8 долларыг нэмэхэд нийтдээ 38 доллараар 1 тонн онгоцны бензиныг гаргаж авна. Энэ бол 1 тонн онгоцны бензин үйлдвэрлэх өртөг. Тэгвэл өдгөө дэлхийн зах зээл дээр 1 тонн цэвэр бензин 1000 доллараар үнэлэгддэг.